Яг энэ Монгол мал хөтөлбөрийг бол мэдээж улсын хурал дээр тогтоолоор баталсан. За хөдөө аж ахуйн түүхэд бүтээгдэхүүний иржийн тухай хууль бас улсын хуралаар батлагдсан. Тэгээд нэгэн тод улсын хуралаар батлагдсан хууль тогтоомжийг дахиад хэрэгжүүл гэж энэ томьёо оруулах нь буруу байх л да. Зүгээр ганцхан залгаад энэ дээр бол бүх сумдад мал аж ахуйн гаралтай түүхэд бэлдэх үндэсний сүлжээ бий болох гэсэн байна. Бүх сумдад. Тэгэхээр энийг яг ямар утгаар ойлгох гэж байна вэ гэж. Өөрөөр хэлбэл бүх сумд одоо кампанчлаад хоршоон тулгуурлсан одоо түүхийн бэлтгэл хуучнаар түүхийн одоо бэлтгэл янг маягийн байгуулга гэж байна уу? Эсвэл одоо хувийн хөвчл хийх юм уу? Төр гийх юм уу? Бүх сумд кампанчлаад одоо мал аж ахуйн гаралтай түүхийн бэлтгэх үндэсний сүлжээ бий болгоно гэдэг чинь яг ямар утгаар хэрэгжүүлэх гэж энд оруулж байгаа юм бэ? Төр гих юм уу? Хувийн хвшил гих юм уу? Аа тэгээд тэр нь одоо нэг худалдаа бэлтгэлийн анги маягийн юм байна уу? Ер нь яг юу гэж ойлгох вэ гэдэг дээр л асуулт байна да. Бинчлэгээ дэвшүүлээ. Улсын хурлын гүшүүн оюун хурлын урилгаар Монголын эмэгтэйчүүдийн 104-р чуулганд Захуун аймгаас оролцсон эмэгтэйчүүдийн төлөөлөл нийт 34 иргэн чуулганы ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд ажлын амжилт, эрүүл мэндийн сайн сайхны хүсэн ирвэ. Сондо Батуулт гүшүүн хариулъя. За тэгэхээр юу биржүүдийг биржийн хууль баталсан. Тэгээ энэ хөдөө аж ахуйн биржийн тухай хууль маань өөрөө хэрэгжилт бас тааруу байгаа. Тэгээ энэ хуулийн заасаар бол бид нар хамгийн гол тэр хуулийн үзэл санаа бол юу юм бэ гэхээр энэ мал аж ахуйн гаралтай бараа түүхийг бэлтгэх үндсэн сүлжээ бий болох учиртай. Тэгээ энэ асуудал бол ерөөсөө явахгүй байна гэж байнгын орооны хуралдаан дээр гишүүд ярьсан байгаа. Тэгээ одоо бол биржийн үйл ажиллагаа бол хотод нэг биржийн үн зарладаг. Тэгээд хөдөө орон нутгийн нөгөө чэнжийнхаа тогтолцоон дээр бий болоод байгаа юм аа. Тэгэхээр энэ хуучин одоо худалдаа хөтлөлийн ангитай төсөөтэй тийм хоршоодыг бий болгоод хоршоог дэмжих замаар бүх сумдад энэ мал аж ахуйн гаралтай бараа түүхийн үндсэн сүлжээ бий болох хэрэгтэй. Тэр хоршоо нь бол юу гэдэг нөгөө брокер ажилуулах маягаар ажилдаг ийм болох учиртай. Чэнж дээр төвшгэлсэн байж болохгүй гэсэн ийм санааг л байнгын орооны хурал дээр ярьж байгаа. Ингэхэн зүйтэй юм аа гэж үзэн. Тэр нэг бол төсөөс байгуулахгүй одоо сумдад ажиллаж байгаа тэр хоршоод яг хоршооны утгаар нь ажиллах гэсэн утгаараа би санал гаргасан юм аа гэдэг л байна. Байгуулах ажлын улс бол хариуцахгүй юм байна тийм үү? Тийм. Хувь хүмүүсийн байгуулсан хоршоо юм байна. Энэ мэнчилгээ уншдаг уламжлал